Энэ голыг өгсөн эртнийх улс гүрнүүд хот болго даанс өндөрлүүлж, энэ голыг дагасан балар хуучны их замаар 90 үеийн түүхэд онцолж, энэ л голын хөндийд их нүүдлэн эцэслэн Монголын нийслэл суурьшжээ. Энэ л голын шугуйгаас Чингис хаан суут үйлээ эхлүүлэх өмг түшгээ олж, энэ л голын хөвөөн дэх их өргөөнөөсөн эзэн богд тэрээр сүүлчийн аяндаа мордсон билээ. Энэ бол хатан Туул.